Сайн байна уу үзэгчдээ. Улаанбаатар хотод 20 цаг болж байна. Цагийн хурдын баасан гарагийн дугаарыг үзүүлэхэд бэлэн болсон байна. Эхлээд үзэгч та бүхэндээ өнөөдрийн онцлог мэдээллүүдийг танилцуулъя. Коронавирусны шин тохиолдол нэмж бүртгэгдээгүй. Одоо 66 хүн хяналт эмчилгээнд байна. Бүгд найрамдах хятад ард улсын буцалтгүй тусламжаар гайлийн хяналт шалгалтын шин тоног төхөөрөмж суурилуулахар боллоо. Альваа нэгэн хөл бус үйл явдал гарахгүй байх чиглэлээр нь одоо ажил хийж байна. Зүүн хараагийн дэд бүтэц сайжирснаар эдийн засаг нь 40-50% өснө. Энэ 10 сарын 1-ээс өмнө энэ 30 км замаа дуусгах гэсэн. Цагийн үрт хөтөлбөр энэ удаад хилийн чандад их орноо сурталчилж байгаа хөөмичдийг онцолж байна. Хөөми гэдэг нь бол хүн хөгжим. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трамп ирэх 11-р сард болох сонгуулийн тавыг хойшлуулахыг хүсэхгүй байгаагаа илэрхийллээ. Одоо эдгээр мэдээний дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулно. Манай улсад коронавирусны шин тохиолдол нэмж бүртгэгдээгүй. Өчигдөр тусгаарлах байранд 283 хүн нэмж орсон бол 139 хүн тусгаарлах байрнаас гарчээ. Халдвар төвчин судлын үндэсний төвд 66 хүн хэвтэе имчилүүлж байгаагаас 1 хүний бие хүнд, 2 хүн хүнд дэвтэр байгааг эрүүл мэндийн яамнаас мэдээллээ. За энэ сарын 29-нд Улаанбаатар Сөүл чиглэлийн тусгай үргийн онгоцоор ирсэн 164 хүнд вирус илрүүлэх эхний шинжилгээ хийсэн. Шинжилгээний бүх хариу үсрэг гарсан. Мөн ажиглах байрны 41 хүн, цэргийн төв эмнэлэгт тусгаарлагдсан 8, тандалт судалгааны 2 хүн, Алтан Булгын боомтор орж ирсэн 32 жолооч, Сэлэн аймагт тусгаарлагдсан 2 иргэнд шинжилгээ хийхэд вирус илрээгүй байна. Монгол улсад нийт 291 батлагдсан тохиолдол байна. Үүнээс 225-ыг нь эмчилж эдгэрүүлжээ. Одоо 66 хүн хяналт эмчилгээнд байна. Тэгээд хамгийн гол нь маск зөвх, хүн хоорондын зай барих, олон хүн цугларсан газар очихгүй байх, ямар нэгэн онцгийн шаардлагагүй, гараа сайн угааж ариутгах, тэгээ орчноо эрүүл цэвэрхэн байлгахын төлөө энэ одоо үеийн хамгийн чухал зөвлөмж. За олон улсад COVID-19-ийн тархалт буурахгүй байна. Сүүлийн 24 цагийн хугацаанд 253 мянган хүн шинээр халдварч 5000 гаруй хүн индэжээ. Өчигдөр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хурлаар сүргийн дархлаа тогтооход одоогоор арай эрт байна. Тиймээс өөрийгөө болон бусдыг өвчлөөс өртсөн сэргийлэх шаардлагатай байгааг хэлжээ. Масок зүүж, хүн хоорондын зай барьж, гараа ариутгах шаардлагатай. За залуучуудын дунд халдвар их байгаа тул халдвараас хамгаалах зөвлөгөөг мөрдхийг мөн уриалсан байна. За архаг эмгэг ялангуяа тархалт, цусны тархалт ихтэл, чихрийн шижин, за зүрх судасны өвчин, амьсгалын замын өвчин, бөөрийн эмгэг, хор тавдар зэрэг насралтын эрсдэлт хүчин зүйл болж өгвөл мөн дөрцсөн. За иймд одоо эмнэлгийн мэрэгчлэнүүд өндөр эрсдэлт бүхий хүн амд одоо анхаарал илүү одоо хандуулахыг бол шаардлагатай байгааг мөн бас эрдэмтэд бол зөвлөж байна. Амны хаалзуух, гараа сайтар савндаж угаах, хүн хоорондын зай барих, хүн болгон хийгээд чадах ийм одоо энгийн ахмуудыг хийх хэрэгтэй байна. За бүгд найрамдахтад ард улсын судлаачид олон нийтийн хөдөлгөөний хязгаарлалт халдварын дархлалтанд хэрхэн нөлөөлж байгааг судалсан. Хөдөлгөөнийг 20% хязгаарлахад халдварыг 33%, хөдөлгөөнийг 60% бууруулахад халдвар 91% буурч байгааг судалж тогтоожээ. Мөн амны хаалт зүүж хевснэр коронавирусын халдвараас 80 гаруй хувиар сэргийлэх боломжтой гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас сануулсан байна. Гадаа тарилцааны яам өнөөдөр мэдээлэл хэллээ. Энэ үеэр Монгол улс хөрш орнуудтай хөгжүүлж байгаа харилцаа, эдийн засгийг сэргээх, экспортыг нэмэгдүүлэхээр хийж байгаа ажлуудаа олон нийтэд танилцууллаа. Мөн энэ үеэр гадаадад байгаа иргэдэд татан авах талаар консулын газраас мэдээлэл өгсөн байна. Гадаа тарилцааны яамнаас царт тахлын үед болон түүний дараагийн үед эдийн засгийг хэрхэн сэргээх асуудалд гол анхаарлаа хандуулж ажиллаж байна. Мөн гадаадын хөрөнгө оруулалтыг татах чиглэлээр идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаагаа онцоллоо. Манай улсын голлох бүтээгдэхүүн болох нүүрс, зэсийн баячмалын экспортыг тогтвортой явуулах, цаашлаад нэмэгдүүлэх, дараа дараагийн хамтын ажиллагааны томоохон төслүүдийг идэвхжүүлэхээр ажиллаж байна. Эдийн засгийн тэргүүлэх чиглэлийн төслүүдийг гадаадын улсуудад таниулах, сурталчлах, тээзүү боловсруулах, хэрэгжүүлэх чиглэлээр ажиллаж, гадаадын хөрөнгө оруулалтыг татах, олон улсын банк, санхүү, хөгжлийн байгууллагуудтай хамтарч ажиллах чиглэлээр одоо ярилцсан бас хийж байна. Замун гадаад худалдаа хөрөнгө оруулалтын салбарт төр хувийн хөвшлийн түншлэлийн харилцааг идэвхжүүлэхэд одоо чиглэгдсэн юм үйл ажиллагаанууд явагдаж байна.
Монгол улс бүгд найрамдах хятад ард улсын хилийн бомбын ногоон гарц төр журам маргаашнаас хэрэгжнэ. Ингэснээр хилийн ачаа тээвэр хэлбэр болон түнчлэн зайлшгүй шаардлагатай инженер техник ажилчид харилцан зорчих боломжтой болж байна. Өнөөдрийн байдлаар манай улсад Улаанбаатар хотын төв цэвэрлэх байгууламж, тархны зам, голлох хилийн бомбтууд дээр ажиллахаар гадаадын 190 ажиллах хүчийг аваад байна. Халдварт өвчний тархалтаас урьдчилан сэргийлэх эрүүл ахуйн шаардлагыг урдын адил сайтар хангасны үндсэн дээр худалдаа эдийн засгийн харилцаагаа аль болох идэвхжүүлэх чиглэлсэн гээд хоёр талын хамтарсан хүчин чармаалт байгаамаа гэдгийг тэмдэглэж хэлээ. 2019 онд бүгд найрамдах хятад ард улс руу 54,000 тонн гүн хөлдөөсөн адууны мах дулааны аргаар боловсруулсан мах экспортлжээ. Харин өнөөдрийн байдлаар 30,000 тонн адууны мах, 1,000 тонн дулааны аргаар боловсруулсан мах экспортлоод байна. Цаашдаа хөрш орнууд руу экспортлж байгаа бараа бүтээгдэхүүний төрлийг нэмэгдүүлгээр ажиллаж байна. Мөн Аанц намхан далайн худалдааны хилцээрт нэгдэх ажлыг хэрэгжүүлж байгаа юм байна. Энэ ажлыг 2021 онд эхлүүлэх юм а. За энэ бүс нутагт нийтдээ 2.6 тэрбум гаруй хэрэглэгчтэй одоо зах зээл байна гэж бид нар харж байгаа. Энэ итгэг хятад улс орсон. За манай худалдааны гол хоёр түнш хятад одоо Солонгос улс энэ бүгд найрамдах Солонгос улс энэ хилцээрийн талууд. За энэ 6 улсад бид нар нийтдээ 10,667 нэр төрлийн баранд 5-100% хөнгөлт идэлх юм боломжтой байгаа. Хилцээрийг 21 оноос хэрэгжүүлж эхлэн одоо тухайлан ус бараа бүтээгдэхүүн үйлчилгээнүүд дээр яриа хилцээ хийх юм аа. Энэ үеэр гадаад харилцааны яамнаас хилийн чандаас иргэдэд татан авч байгаа талаар мөн мэдээл хийлээ. Улсын онцгой комиссаас гаргасан шийдвэрийн дагуу өнгөрсөн хугацаанд нийтдээ 50 улсаас 15,447 иргэнээ гадны улсаас татан авчээ. 8 дугаар сард 14 удаа нислэг хийхээр төлөвлөсөн байна. Цагийн үрдийг сонгоо үзчихэд баярлалаа. Манай сурвалжлагч Анхбаяр Хинтийн аймгаас холбогдож мэдээ ирүүллээ. Монгол Улсын Засгийн газраас хөдөө орон нутгийн хөгжлийг дэмжих зорилгоор сумын төвийн шинжилэл хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр болсон юм а. Хөтөлбөрт 5 аймгийн 5 сумыг хамруулж бүтээн байгуулалтыг эхлүүлсэн байна. Үүний нэг нь Хинтийн аймгийн Батнуров сум. Энэ сум нь нийтдээ 4 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалт хийх юм байна. За Монгол Улсын Засгийн газраас сумын төвийн шинжилгээ хөтөлбөрийг үл хэрэгжүүлж байгаа. За үүнд Хинтийн аймгийн Батнорв сум бол багтаж байгаа. За ингэснээр мэдээж сумын төвд зогц байдлаар бүтээн байгуулалт хийгдснээрээ сумын хөгжлийг бас илүү дөлхөө бий болгох. За дээрэс нь төвлөрлийг сааруулахдаг ач холбогдолтой гэдгийг холбогдох албаныхан онцлог хэлж байна. Ер нь бол одоо бид нар 30 жил үндсэндээ хөдөө орон нутаг тодорхой хэмжээнд өөрчлөгдлөө. Гэхдээ өнөөдрийн хүртэл бид нар одоо гадны ойлтой хэвээрээ л байна. Өнөөдрийн хүртэл бид нар халуун үйд усгүй хэвээрээ байна те. Энэ бүх асуудлаа бид нар явж шийдэж чадах юм бол үндсэндээ одоо ч бол заавал одоо Улаанбаатар хотод төвлөрөөд авах биш. Хүн нутагтаа ажлын байртаа сайхан амьдрах энэ боломжийг бүрдэх ёстой. Өргөн удам гадар нутагтаа цөөхөн хүн амтаа манай Монгол улсын хувьд бол хөдөө орон нутгаа хөгжүүлэх нь бол хамгийн дэмжих бодлогуудын нэг байх болно. За энэ 4 жилийн хувьд бол төвлөрлийг сааруулах Монгол улсын засгийн газрын цогц бодлого гэж хэрэгжин. Энэ хүрээнд Улаанбаатар хот руу төвлөрөх болгонд татварын нэмэлттэй хөдөө орон нутга руу төвлөрөх болгонд одоо нэмэгдэл дэмжлэгтэй байх ийм одоо хэцүү орчныг бүрдүүлнэ. За энэ хүрээнд ч гэсэн одоо сумын төвүүдийг бас нэлээд сайжруулах ийм одоо томоохон хөтөлбөрөөр хэрэгжиж эхэлнэ гэж ойлгож байна. За Хинтийн аймгаас ирүүлсэн мэдээлэл хүргэлээ. Бүгд найрамдах хятад ард улсын буцалтгүй тусламж 600 сая юанаар гайлын хяналт шалгалтын тоног төхөөрөмжийг бомбтуудад суулгуулахар боллоо. Өнөөдөр хоёр талын ажлын эхлэл болгож холбогдох баримт бичигт гар хэсэг зурлаа. Монголын хилээр гарч байгаа 1 кг нүүрсч байсан бүртгэгдэх ёстой. Гэтэл манай улс 1990 оноос хойш хил галаа дорвитой шинжилж чадаагүй байна. Үүнээс олж хэмжээний нүүрс алгуулж байсан нь саяхан. Яг ийм алдаа дутагдлыг бүгд найрамдах хятад ард улсын буцалтгүй тусламжаар орж ирэх тоног төхөөрөмжөөр шийдвэрлэх юм байна. Монголын талын 7 бомбод ийм нэг тоног төхөөрөмж бид нийлүүлэн машин оруулж хаад жолооч шин гараад тэгээд аппаратор шүт шалгана. Одоо энэ нүүрсний доор ямар юм одоо нүүсэн байна уу, дарагдуулсан байна уу? Тэг чин топ тодорхой харж болдог. Гараар болоо шалгах хэрэггүй. Энэ мэдээж ач холбогдол чухлын хувьд бол илүү үр дүн гарна. Өмнө эхлүүлсэн бид хийж байгаа энэ шинжилтийн хүрээнд одоо
нэмэлт одоо санхүүжилт, нэмэлт техникийн тусалцаанууд ирнэ. Энэ маань бас дутагдaltaй байсан бомбтууд дээр бид нэмж сорилуулж өгнө. Бүх бомбтуудаа хянах хүчин чадалтай болох гэж байна гэсэн үг. Хятадын боцолтгүй тусламжаар хэрэгжих гайлын хяналт шалгалтын тоног дөх хөөрөмжийг сорилуулах ажил 1 жил орчмын хугацаанд хэрэгжиж дуусгах юм байна. Манай улсад үндсэндээ 3 их үсрээр гайлын шинжилгээ эхэлсэн. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар гэхэд 5 байршилд гайлын лаборатори байгуулна. Инженеэр асуудал нь хөндөгддөг хилээр орж ирэх шатгууны чанарыг ч шинжилх юм байна. Гайлын шинжилгээлд Азийн хөгжлийн банкч хамтран ажиллаж байна. Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр бомбтуудыг шинжлэх ажлыг хийж байгаа. За энэ дотор бол одоо бид нар Алтан булгын бомбт, бичгтийн бомбт, боршоон бомбт гэсэн 3 бомбтын үйл ажиллагааг бол шинжлэх ажлыг бол хийж байгаа. Одоо баялга одоо бүрэн хяндаг, мэддэг, татвараа гүйц тавдаг, альва нэгэн хөл бус үйл явдал гарахгүй байх чиглэлээр нь одоо ажил хийж байна. Бүгд Найрамдах хятад ард улсын боцолтгүй тусламжаар замын үд бомбтын шинжилэл эхэлсэн. Мөн нүүрс тээврийн гол бомбт гашуун сухатыг иж бүрэн шинжилх юм а. Шин төв цэвэрлэх байгууламжийг барих зураг төсөл бэлэн боллоо. Энэ төсөл зайлшгүй оруулах шаардлагатай олон улсын стандартуудыг тусгаж өгчээ. Зураг төслийн дагуу барилгын ажил ирэх 10 дугаар сард эхлэх юм байна. Шин төв цэвэрлэх байгууламжийн зураг төслийг Бүгд Найрамдах Хятад ард улсын Шанхайн зураг төслийн хүрээлэн боловсруулсан байна. Зураг төсөлд олон улсад ашиглаж эхэлсэн сүүлийн үеийн стандартуудыг Монгол орны стандартад нийцсэн байхаар тусгасан байна. Зураг төслийн дагуу барилгын дээд бүтцийн ажил эхэлсэн юм а. Цаашд барилга хөсөлтийн ажил маань Монголын норм дүрм, олон улсын норм дүрм маань энэ хоёр маань яаж зохицож явах юм бэ гэдгийг бид энэ дээр хэлцүүлгээр ярь тохирж, тэр зурган дээр туссан нэгэд зураг үзэж маркетинг экспертүүдэд зөв ойлгуулах ажлыг цааш үргэлжлүүлэхийг нэлээд хурдчлах маягаар бид нэгж явж байгаа. Шин төв цэвэрлэх байгууламжийн барилгын суурийг барих ажил 2019 оны 9-р сард эхэлсэн. Цар тахалтай холбоотойгоор барилгын ажил удаашралтай байгааг салбарынхан хэлж байна. Шин төв цэвэрлэх байгууламжийн барилгын ажилд зайлшгүй шаардлагатай Бүгд Найрамдах Хятад ард улсын 24 инженерийг хилээр нэвтрүүлж тусгаарлсан байна. Ажил хийх ихний инженер техникийн ажилд 20 гаруй ирээд одоо карантинтай байгаа. Одоо тэр хугацаанд гарч ирэхээр бид нар ихнээс ажлууд хийгдээд эхэлнэ. Тэгээ газар дээр хийгээд ирэхээр нөгөө зурсан зургийн шийдлүүд нь бас тухайн үед одоо 40 градусын хүйтэнд байдаг. Манай Монголд ч ингэ гэдэг одоо бас таарж ийнү, гүү байна уу? Гэх мэтлэн ажил хийгээд ирэхээр их хүндрэлүүд, янз бүрийн хүндрэлүүд гарч ирж. Тийм учраас бидний хувьд өнөөдөр тэр ихний зургийн ихний төслүүдийг аваад бас орчуулгыг гэж нэлээ удсан. Одоо нэг мэрэгжлийн хүмүүстэй бид энэ дээр ярьж байгаа маа. Энэ төслийн хүрээнд нийтдээ 17.7 га талбайд 38 объект барина. Төлөвлөгөө ёсоор бол 2023 онд төв цэвэрлэх байгууламж ашиглалтанд орох юм а. Төв цэвэрлэх байгууламж ашиглалтанд орсноор Улаанбаатар хотын бохирдлыг цэвэрлэхээс гадна саарал ус ашиглах боломж бүрдэнэ. Хаалт өргөчийн суурьшлийн бүс байгуулна. Нийтдээ 120 га талбайд 10,000 өрхийн орон сууц барьж, сургууль цэцэрлэг, эмнэлэг гээд цогц бүтээн байгуулалт хийхэр болжээ. Энэ ажилд үндэсний компаниуд хамтрах юм байна. Үзэгч таны харж байгаа энэ газар бол Хан Уулд үргийн 10 дугаар хороонд орших Моронгийн давааны орчим. Энд Улаанбаатар хотын шин суурин байгуулна. Эхлээд 43,000 га талбайд бүрэн цогцлбор бүхий 1700 өрхийн орон сууцны барилга барих юм байна. Улаанбаатар хотын дагуул хот хэлбрээр энэ шин суурин хөгжүүлэх юм байна. Энэ бас нэг давуу тал, нэг онцлог нь бол энэ бол одоо залуус зориулсан хороолол баригдана. За энд бол 3 км автозам. За тэгээд 2.5 км одоо үерийн далан яг энтэй зэрэгцээд ихний орон сууцны байрлалчтын ажил эхэлж байгаа. Энэ дээр бол нийслэлээс бол 50 тэрбум төгрөг тавьж өгсөн байж байгаа. За энэ одоо яг энэ хүрээндээ бол бид нэгээд блоклоод одоо блоксон системээр блок блокоор нь одоо барилгын компаниудад санал болгоод байна.
Манай улсын нийт хүн амын 50 гаруй хувь нь нийслэл хотод амьдардаг. Үүний 60 гаруй хувь нь гэр хорооллолд байна. Дэд бүтэц хөгжөөгүй улмаас орчны бохирдол төвлөрөл их болсон. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хот ачаалал дийлэхгүй болж байна. Тиймээс дагуул хотод хүн амын амьдрах орчинг сайжруулах зам мөн иргэдийн орлогод нийцсэн хямд үнэтэй орон сууц барихаар төлөвлөж байгаа юм. Шин суурьшлийн бүсийн газар болон санхүүгийн асуудлыг бүрэн шийдсэн гэдгийг албаныхан онцоллоо. За дээр нь дагуул хотын бодлого бол Монгол улсын их хурлаас батлагдсан 2050 буюу хөгжлийн үүдээс гадна энэ 30 жилийн энэ бодлоготой зөвхөн энэ Улаанбаатар хотын нэг бүсийг хөгжүүлэх биш, олон хотуудыг хөгжүүлэх энэ бодлогын хүрээнд явж байна. Тийм учраас олон дэд төвтэй, олон дагуул хоттой, за тэгээд асуудлаа бүрэн шийдсэн, дэд бүтцээр хангасан ийм хот болохын төлөө зорж явж байгаа. Залуу гэр бүлийг дэмжигтэй дэрэгдэн бас одоо ажлын байртай нь хангах хүүхдийн одоо бас хүүхдийн одоо харах үйлчилгээ тийм ээ одоо бүхэл энэ үйлчилгээнүүд нь ойрхон байна гэдэг маань өөрөө бас юм цогц бодлогын хүрээнд явагдаж байгаа. Улаанбаатар хотыг тойроод яг ийм 5 шин суурьшлийн бүс байгуулахар төлөвлөсөн. Энэ ажлыг шат дараатай хэрэгжүүлнэ. Үүний эхлэл нь Морингийн даваанд хийх бүтээн байгуулалт юм байна. Цагийн үрд мэдээллийн хөтөлбөр энэ 7 оногт гэр хорооллын дахин төлөвлөлт сэдвийн хүрээн сэдвийг хөндөж байгаа хэлээ. Энэ удаад ашиглалтын шаардлага хангахгүй орон сууцны барилгыг нурааж, оронд нь шинэ барилга барихтаа дэд бүтцийн асуудлыг хэрхэн анхаардгийг суралцлаа. Дахин төлөвлөлт хийж шинээр орон сууц барихтаа хамрах хүрээгээр нь судалгаа хийж төлөвлөдөг байна. Тухайлбал 1000 хүн тутамд 200 хүүхдийн сургууль, 100 хүүхдийн цэцэрлэг, 10 ортой эмнэлэг оногдохоор зохицуулдаг. Дэд бүтцийн асуудлыг шийдвэрлэхгүй бол ачаалал үүсч, иргэдийн амьдрах тав тух алдагддаг тухай албаныхан ярьж байна. Тухайн нөгөө ашиглалтын шаардлага хангахгүй болсон барилгууд маань өөрөө ихэвчлэн одоо нийгмийн дэд бүтц гэдэг юм уу, сургууль цэцэрлэг нь бол шийдэгдсэн тийм орчинд байрладаг байгаад байгаа. Ер нь төвийн дүргэд явд бол тийм учраас бид бол сургууль цэцэрлэгтэй нь уялдуулаад зам талбай ногоон байгуулах хэмжээнд за норм дүрмийг хангуулад за зураг үзэл нь бол хянан баталдаг баг. Норм стандарт бол ерөнхийдөө нийгмийн дэд бүтцийг бүрэн шийдсэн байх хэвээр. Нийслэл хотод ашиглалтын шаардлага хангахгүй газар хөдлөлтөнд тэсвэргүнд тогтоогдсон нийтийн орон сууцны зорилттой 344 барилга бий. Эдгээр барилгыг нурааж оронд нь дахин төлөвлөлт хийхдээ төсвийн хөрөнгөөр шийдвэрлэх боломжгүй учраас хувийн хэмжлийг татан оролцуулдаг. Ингэхдээ тодорхой шалгуур тавьж журмын дагуу шийдвэрлэдэг гэдгийг хэлж байна. Мэргэжлийн нэг зөвлөх байгууллага тэрэн дээр судалгаа хийж байгаа шүү дээ. Тэгээд судалгаа хийгээд энэ нь өөрөө одоо ямар төс төр хэрэгжих юм. Жишээл ихэнх тохиолдолд одоо энэ мэдээж улс өөрөө хийх боломжгүй одоо тендер зарлаад хувийн байгууллагад хөрөнгө оруулалт хийгээд барьж байгаа. Тэнгүүд хувийн байгууллагад хоёр давхрыг болгоод хоёр давхар барих одоо ямар ч тийм одоо ашиггүй юм дээр бол арахгүй шүү дээ. Тэгэхээр бас нэг талаасаа нөгөө байгууллагуудын ашиг талаас нь харагдаж байгаа тийм асуудал бий. Иргэдийн хувьд шинээр орон сууц худалдаж авахтаа ихэнх нь байршлыг нь харж сонгодгоо хэлж байна. Төвдөө ойр зам дагуу баригдсан барилгуудад сургууль цэцэрлэг дутагдaltaй зорчих зам хүрэлцээ багтаа байдаг нь баггүй хүндрэл дагуулдгийг иргэд ярьж байла. Байршлыг л алчдаг юм шүү дээ. Тэгээ буруудаад л яг хөөхтүүд яадаг шүү дээ. Зам байхгүй, машины зогсоол яг удаароо хэдэн зогсоол байдаг, хүрэлцээ муутай. Ярээс ийж бүрэн шийддэг л баймар байгаа шүү дээ тий. Аль аль нь байх хэвчтэй тоо. Одоо сүүлийн үед барьж байгаа шинэ барилгууд дунд нь цэсэрлэг сургууль байхгүй. Жохон тийм л байгаа юм. Тэр төлөвлөлт нь жохон дутуу байна уу? Цэсэрлэг байхгүй л нөгөө хүүхдээ цэсэрлэх зөө нийшээ тийшээ. Тэгээ төлөвлөртэй юмд өндөр үнээр өгнө. Сургуулийнхаа хүүхдийг одоо өдр болгон зөвн шүү дээ. Одоо тэгэл иргэн хүний амьдрал нэлийн хүндрэл тулсан даа. Дахин төлөвлөлт хийхдээ энэ мэт асуудлыг шийдвэр гаргах төвчнүүдийн анхаарал давж, зохих төвшин зохицуулалт хийх хэрэгтэй байгааг иргэд хэлж байна. Энэ жил нийслэл хотод Баянгол, Хангуул дүүргийн 3 байршил дахин төлөвлөлт хийж 16 давхар барилга барихаар төлөвлөжээ. 2015 оноос хойш нийслэл хотод 170 барилгыг буулгаж дахин төлөвлөн барилгажуулсан байна.
За нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдээ ээлжид хуралдаан өнөөдөр боллоо. Нийслэлийн хөгжлийн ерөнхий төлөвлөгөө гэр хорооллын дэд төвүүдийн хэсэгчилсэн төлөвлөгөөг батлуулахар энэ үеэр ярилцлаа. Мөн урт цагаан үйлчилгээний төвийг дахин барилгажуулах ажлын зураг төслийг батлах зэрэг 10 асуудал хилэлцлээ. Урт цагааны барилга 1958 онд ашиглалтанд оржээ. Барилгын ашиглалтын хугацаа 10 орчим жилийн өмнө дуусч 2009, 11, 14 онд ашиглахыг хориглосон шийдвэрийг нийслэлийн мэрэгжлийн ялтын газраас удаа дараа гаргаж байсан байна. Гэвч үйлчилгээний байгууллагууд хэвийн ажилласаар байсан. Харин энэ жил алабдан буулгаж байна. Гудамжийг тохижуулах шин зураг төслийн уралдаанд гадаа дотоодын уран бүтээлчдээс 28 бүтээл ирсэн байна. Эдгээр бүтээлүүдийг бол шалгаруулах бүрэлдэхүүнийг бол нийслэлийн засаг даргын захирамжаар бол шийдвэрлсэн. Энэ захирамжийн хүрээнд бол ажил зохион байгуулагдаад уралдаанд нэг бүтээл шалгарсан байгаа. Өнөөдрийн нийслэлийн эрдэм төлөөлөгчдийн тэргүүлэгчдийн хурлаар энэ уралдааны талаар болон шалгарсан бүтээлийн талаар танилцуулахар бэлтгэгдэж байна. Мөн хурлаар гэр хорооллын дэд төвүүдийн хэсэгчилсэн ерөнхий төлөвлөгөөг батлах асуудлыг ярилцаж байлаа. Улаанбаатар хотын гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд 6 дэд төв байгуулна. Өмнө байгуулагдсан Баянхошуу сэлб дэд төвүүдийн ажлын гүйцэтгэл 70-90% та явж байгаа. Өнөөдрийн хуралдаанаар Динжиминг, Дамбадаржаа, Шархад, Толгойтод дэд төв байгуулах төлөвлөгөөг танилцууллаа. Толгойтын бол 277 автогат 4 метр квадрат дээр бол батлагдж байгаа. Энэ нь бол 1-р хороо, 2-р хороо, 3-р хороо, 34-р хороо, 35-р хорооны нийт иргэд бол хамрагдчих ингээд орж ирж байгаа юм аа. Өнөөдрийн байдлаар бол тэр төсөл дээр бол усан хангамжийн асуудал бол бүрэн шийдэгдсэн байж байна. За мөн одоо дулаан хангамжийн асуудлыг бол найрамд цуслалтаар явж байгаа. 800 шумаас татаж авахар бол шийдэж тавьсан байна. Энэ төслүүдийн одоо хэсэгчлэн ерөнхий төлөв баталсны хүрээнд гэр хороолд өөрөөр хэлбэл одоо дэд үтцийн гол одоо үндсэн шугамуд бий болно. Өөрөөр хэлбэл цэвэр бохирсан шугамуудыг бид их хэмжээгээр байгуулах боломж бүрдэн автосамуудаа хийх одоо бас боломж бүрдэн. За дээрэс нь одоо тухайн одоо орчин шаардлагатай байгаа тодорхой одоо барилга байгууламжуудыг барих энэ төр гэрчлэнгийн ийм одоо боломжууд бий болно. 2023 онд дэд төвүүд ашиглалтанд орж нийслэлийн 20 гаруй мянган өрх ая тогтой орчинд амьдрах боломж бүрдэнэ гэж төлөвлөж байна. Мөн үйлчилгээний барилга байгууламжууд олноор ашиглалтанд орж ажлын байрч нэмэгдэх юм аа. Манай улсад хотын чанартай цөөхөн хитгэн сум байдгийн нэг нь Сэлэнг аймгийн Мандал сум буюу Зүүн Хараа юм а. Зүүн Хараа нь төмөр замын босоо тэнхлэгийн үндсэн трассыг дайрч өнгөрдөг давуу талаараа үйлдвэрлэл болоод хүн ам төвлөрсөн хот болж чадсан. Тэгвэл хотын хөдөлттэй автозамтай болж эдийн засгийн боломж илүү нэмэгдгээр болсон тухай мэдээ байна. За Монголын мэдээ Сэлэнг аймаг Мандал сум бидний нэрэлдгээр Зүүн Хараа хотоос мэдээллийг хүргэж байна. За Зүүн Хараагийн хувьд бол Улаанбаатар хотын эрт ургацын ногооны хэрэгцээний 80-90% дангаар хангадаг ийм ганц сум байгаа. За энэ жилийн хувьд дэлхийн нийтийг хамарсан цар дахал, за 20 цэрийн улмаас бол энэ дотоодын хүнсний хэрэгцээний эрэлт улам өсөх хандлагатай байна. За мөн Зүүн Хараагаас Дархан Улаанбаатар чиглийн зам хүртэлх 30 км хатуу хөдөлтөд автосом энэ жил ашиглалтанд орно, удахгүй ажил нь дуусах гэж байна. За ингэснээр бол Зүүн Хараа шүдийн хувьд бол Мандал сумынхны хувьд бол боломж улам нэмэгдэн эдийн засгийн өсөлт ирнэ гэж ингэж бас сумын удирдлага үзэж байна. Сэлэнг аймгийн Мандал сум Монгол оронд газар тариалан, гурилын үйлдвэр, мал аж ахуй хөгжүүлэх шин дэвшилтэт арга технологиг нэвтрүүлэх төшиц газар байсан. Өнөөдөр ч Мандал сум буюу Зүүн Хараа хөгжлийн эрчийн алдаагүй аймгийн төвөөс аслагдсан хамгийн том сум, Монголын анхны гурилын үйлдвэр болон за спирт балбурам, төмөр замын дефо, анхны хостогоо өгсөрөх үйлдвэргээд үндэсний үйлдвэрлэл ихтэйг онцолж байна. Одоо спирт балбурам, ачааны вагон зэсвар, төмөр замын мод сурвалх үйлдвэргээд олон үйлдвэрүүдэд олон ажилтнаа ажилтгаас гадна Мандал сум өөрөө газар тариалангийн бүс нутаг. За дээр нь одоо өрхийн үйлдвэрлэл дээр одоо бэрэнд болгосон ийм сум байна. Мандчууд одоо нийт 1200 гаруй өрхийн үйлдвэрлэгч ногоо тариалж байна. Тэд маань Улаанбаатар хотын байцаа луун үндсэндээ 80% хангаж байна. Эрт ургацсан. 6 сараас эхлээд эрт ургацсан ногоог Улаанбаатарт нийлүүлдэг газар энэ Зүүн Хараа Мандал сумаас өөр сум бол Монгол улсын хэмжээнд байхгүй гэж болно. Мандал сум 2017 онд 150 тэрбум төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн байна.
Үүний дотор томоохон үйлдвэрлэгч болох Спирт Балбурам хувьцаат компани онцгой татварлах 55 тэрбум төгрөг улсын төсөв төвлөрдөг. За энэ татвараас орон нутагт нэгч төгрөг үлддэггүй. Үүнийг цаашид анхаарах шаардлагатай гэж үзэж байна. За үндсэндээ Мандал сумын эдийн засгийг тариачид, фермерүүд гололсон өрхийн үйлдвэрлэгчид итгэж байгаа юм а. Төлөвлөсөн ажлуудаа бас одоо нэлээд амжилттай бүтээсэн ийм он жил болж одоо энэ 20 он маань их сайхан мандалчуудын хувьд бүтээн байгуулалтын жил болж байна. Түүнээс товчхон дурдах юм бол өнөөдөр Дархан Улаанбаатарын чиглэлийн 30 км замын үндсэндээ 20 км зам нь одоо дуусчихсан байна. За цаашдаа бараг 80 гаруй хөвтэй явж байна. За одоо цаана нэг 10 гаруй км зам одоо хүчилт үлдээд ер нь 10 сарын 1-ээс өмнө энэ 30 км замаа дуусгах гэсэн. Энэ асфальт замаар бүрэн хүчит дуусна гэсэн юм зорилттойгоор бүтээн байгуулалтын ажил маань явагдаж байна. Замын зүүн хараа хот доторх автоцамын сүлжээ өргөжж байна. Өнгөрсөн 3 жилд 12 км автоцам байгуулагдсан. За үүнийг 20 км хүрэх ажил үргэлжилж байгаа маань. Харин хот хооронд буюу зүүн хараагаас Дархан Улаанбаатарын төв зам хүртэлх хатуучилтаа автоцам ашиглалтад орсноор улсын чанартай хатуучилтаа автоцамын нэгдсэн сүлжээнд нэгдэх юм а. Инснээр зүүн хараа нь төмөр зам автоцамын хост эд бүтцийн боломжтой цөөхөн хот суурингийн нэг болж өрхийн үйлдвэрлэл 40-50% өсөх боломжтой гэж мэрэгжилтнүүд үзэж байна. Цагийн үрдтэй хамт байгаад баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Ковид цар тахлын үед өнгөр улс Монгол оюутнуудад олгох засгийн газрын тэтгэлгээ зогсоосонгүй. Энэ жил гэхэд Монголоос 200 оюутан тэтгэлэгт хамрагдаж хүссэн мэрэгчлэрээ суралцах эрхтэй боллоо. Тэд Монгол шаардлагатай цаашдаа эрэлттэй байх мэрэгчлүүдийг сонгосон байна. Өнгөр улсад төгсөгчд эх орондоо ирээд мэрэгчлэрээ ажиллах боломж их байдаг. 1977 онд гэхэд тус улсад ердөө 20 мөнгөл оюутан суралцаж байсан бол 2013 оноос Унгарын тэтгэлэгт хөтөлбөр хэрэгжиж жилдээ 200 оюутан суралцаж байна. 40 гаруй жилийн өмнө төгсөгчд өнөөдөр үндсэн мэрэгчлэрээ ажилласан хിവэр байна. Харин энэ жил тэтгэлэг авч байгаа оюутнууд Монголынхоо өмнө тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэхэд чиглэсэн мэрэгчлийг сонгожээ. Өнгөр улсад би болохоор байгаль орчин хүрээлэн бие эдийн засаг гэдэг чиглэлийг сонгож суралцж байгаа. Яг эдийн засгийн өөр чиглэлээр сурж болох байсан ч гэсэн яг байгаль орчны нөхцөл байдал те одоо нөхөн сэргээлт уул уурхайтай холбоотой эдийн засгийн янз бүрийн асуудлууд манай Монгол тулгардаг юм байна. Би болохоор өнгөр улсад бакалавр зэрэгээр одоо байгаль орчны инженерээр суралцахаар явж Ягад юу н байгаль орчны чиглэл сонгохоор болсон бэ гэвэл ер нь бол манай ус бол байгаль орчны чиглэл амар тийм хөгжих боломжтой ер нь. Энэ жил өнгөр тэтгэлгээр суралцахаар тэнцэн суралцагчдын 160 орчим нь бакалавр, магистр, харин үлдсэн докторт суралцах юм байна. Одоо багхгүй бид нэр 15 онд 100 оюутныг хүлээж авсан. Тэгээд манай засгийн газар 16 онд тоо 2 дахин нэмэгдээд тэгээд 200 оюутан болгосон. Тэр чинь бас миний бодлоор маш их тоо байна. За ер нь бол Унгар Монголын одоо энэ дипломат харилцаа тогтсоны 70 жилийн энэ 2020 онд тохиож байгаа да төгсч ирээд энэ улсууд манаас эзэмсэн мэрэгчлэр эргээд энэ Монгол улстай эргээд бас хэрэгтэй зүйлүүдийг хийх том боломж бол одоо ингээд нээлттэй байна. Өнгөр улсын тэтгэлэгт одоогоор 760 гаруй Монгол оюутан хамрагдсан суралцж байна. Харин энэ жил шинээр тэтгэлэгт хамрагдсан оюутнуудын хичээл 9-р сард эхлэн өнөөдөр тэдэнд виз авахын тулд ямар материал бүрдүүлэх, өнгөрт очиод айлуулах түргэн хугацаанд дасан зохицох, тэнд суралцах хугацаанд юунд анхаарах зэрэг хэрэгцээтэй мэдээллийг элчин сайдын яамныхан мөн өнгөрт өгсөвчд өгсөн юм а. Энэ жил цагийн ажил хөдөлмөр эрхлэх хүсэлтэй оюутнуудын тоо 2 дахин нэмэгдсэн байна. Гэтэл коронавирус цар тахалтай холбоотойгоор цагийн ажилтаа авах байгууллага багассан байна. Бид оюутнуудын цагийн ажил хөдөлмөр эрхлэх боломжийн талаар сурвалжлаа. Сугармаа барилгын политехникийн коллежийн засал чимэглэлийн ангийн 3-р дамжааны оюутан. Тэрээр сүүлийн 3 жил зуны амбалтаар барилгын дотоо засал хийж байна. Сугармаа ихэвчлэн ажлын байраа багш танил хүнээрээ дамжуулан олдог. Тэрээр олон газар өөр чиглэлээр цагийн ажил хийснээр мэрэгчлэрээ ажиллах нь туршлага болдог тухай ярьсан юм а. Хийж чадахгүй зүйлийг маань ахагч нар маань зааж өгдөг. Бидний хийж гүйдтгсэн ажлыг гүйдт хийсэн байноу, дутуу хийсэн байноу гэхэд инженерууд маань хинч тайлбарлаж заадаг.
загнуулах үе би, уйлах үе би, хөгжүүлдэх үе зөндөө зөндөө байдаг. Уйлах хин нэгэн загнуулаад уйлах үедээ энэ ах намайг хийж чадахгүй гэсэн би яахлаар хийж чаддгүй, энэ нөхөд хийж чадчих юм би тэгэхэр хийж чадна гэдэл тэгжэл боддог доо. Тэгэл илүүд хийхийг үзэн хийхдээ нямбах юм. Сугарма эмэгтэй гэж өөрийгөө голж хойш суулгүй барилгын салбарт ажиллах сонирхолтой. Тэрээр өөрийнх нь засал чимэглэл барилгыг ам оруулдаг гэсэн юм. Биднийг орж ирэхэд барилга зүгээр тоосон байдаг. Биднийг гараад явход ямар нэг өнгө зүстэй гэрэл тусгалтай болцсон байдаг. Бидний хийж байгаа ажил бол бусдын хийсэн хийж байгаа ажлыг улам илүү гүйцэтгэж төгс төгөлдөр болох. Оюутнуудыг болохоор эцэг эхийн болон сургуультай нь хамтарсан гэрээ хийж ажилладаг байгаа. Дотор зүйн оюутнууд маань болохоор энэхүү хугацаанд дотор зүйн анхан шатны мэдлэг болон дадлагынхаа тайланг бэлдэж гардаг байгаа. Сугармаа шиг зуны амралтаар ажил хийх хүсэлтэй 4000 гаруй оюутан байна. Гэтэл нийслэлийн хөдөлмөр эрхлэлийн газар энэ онд 620 гаруй хүнийг л цагийн ажил зуучилсан байна. Цагийн ажилтаа авах байгууллага хомсдож иргэдэд ажил зуучлахад хүндрэлтэй байгааг хөдөлмөр эрхлэлийн газрын мэрэгжилтэн хэлсэн юм. Ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн үрэнд цагийн ажил зуучлах ажлын байранд өдөрт 20-30 иргэн ажил зуучлуулж байна. Үүнээс 5-10 иргэний байнгын ажлын төр ажлын байранд манай байгууллага зуучилж байгаа. Нийслэлийн хөдөлмөр эрхлэлийн газар жилд дунджаар 15,000 хүнийг цагийн ажил зуучлах төлөвлөгөөтэй. Энэ төв оюутнуудыг ажлын байранд зуучлахын тулд 20 гаруй хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төвтэй хамтардаг байсан. Цар тахлын нөхцөл байдлаас болж хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төвүүд ажиллахгүй байгаа нь оюутнуудыг ажил зуучлахад хүндрэлтэй байгааг хэлж байсан юм. Одоо бидний үзүүлэх сурвалжлагын баатар Баянмөнх. Хөх хотын үндэсний их сургуульд багшилдаг Хөөми бол хүн хөгжим юм а хэмээн бахархан ярих эрхмийн тухай мэдээллийг бид өргөжлүүлэн та бүхэндээ хүргэж байна. Хүмүүс яагаад ингэ дотгошогоо ингэ сонсож мөдөө анж байгаадаг гэж сонсдгоо гэхээр байгальтай энэ Хөөми гэдэг чинь холбож өгөөд тэр байгальд нь тэр чигт нь аваачч өгж байгаа юм шиг тийм мэдрэмжийг төрүүлдэг. Эцэн богд Чингис хааны дөрөв ноход гээд зэв ховлоо зилмэс үбэдэ гэсэн дөрөв баатар зориулсан миний өөр юм бас нэг шинэ уран бүтээл үүд үгийн нууц тавчанаас аваад аяыг нь би өөрөө хийгээд Дордсын Чингисийн онгоны тухай баримтат киноны бас нэг дуу бас сая зохиож гаргалаа бас нэг чинь дуу хийлээ. Мэдээж язгуур шинжээнь бол алдагд тулахгүй мөртлөө орчин үеийн хөгжимтэй хослуулан. Яг өвөр монголчуудаа заадаг байхгүй. Тэгэхээр тэднес чинь болохоор бас монгол соёлдоо хайртай, өв соёлдоо хайртай хүмүүс байхгүй. Босоо монгол бичгтэй бас дээл хувцаа өмсдөг. Тэгээ монгол үндэснийхээ соёлд их хайртай хүмүүс байдаг байхгүй. Тэгэхээр надад тэднэрт Хөөмиг нь заахад их урамтай байдаг. Хөөми гэдэг нь бол хүн хөгжим. Одоо жишээ нэг хэл. Би одоо ингээд цуур хөгжингүүд надад байхгүй шүү дээ. Тэгэхэд би өөрийнхөө энэ хумсаараа ингээд дуурж болж байгаа хэрэг. Тэгээ суу юм уу одоо чөгчөг юм уу? Ингээ зэмсэг хэрэглэхгүйгээр жишээ нь шаха харихраа гэж шаха ингээ давхар аялгуу оруулаад ингээ бодохоор яг тийм хөгжим ихшгэлж байгаа учраас хүн хөгжмөө гэсэн юм сайхан тодорхойлтой гэх юм уу юу гэх юм те. Тэгээ одоо би хүртэл дээлэн дээр ингээд бичсэн байж хүмүүн хөгжим гэд тийм учраас энэ Хөөми гэдэг юм соёлыг би дээрээ биеэсээ бас гаргаад би дээрээ бас тэгээд энийг бас хөндлөөд явах юмсан гэж ингэж их боддгийн. Тэгээд манай Монголын залуучууд
хөөмийн хурдаг руугаа их шимтэн ороосаа, шимтэн сонирхоосаа. Манай бас хөөмичд бас нэртэй нэртэй том том хөөмичд байна. Тэд нар маань залуучуудаа зориулсан гоё гоё уран бүтээл хийгээсэ гэж одоо маш их хүсэж боддог юм да. Тэгээд хүү хамтлаг бол одоо мэдээж их сайхан уран бүтээлүүд хийж олон залуусыг байлдандаа оолж байгаа учраас энэ хөөмийг бол олон залуучууд сонирхож суралцах баха. Тэгээд дэлхийд бөөнөр хамтаараа нийлж хагаад дэлхийд Монголын хөөм ямар гайхамшигтай гэдгийг таниулах сайхан цаг ирэх бах. Монгол хөөмөө мандан бадарна. Цагийн үрд мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээллээр үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Олон улсын мэдээллийг манай томч төвшин жаргал хүрэхэд бэлэн болсон байна. Оройн дүргээ. Оройн минь дүргээ, үзэгчдэд оройн минь дүргээ. За, COVID-19-ийн нөхцөл байдал өнөөдрийн хувьд ямар төвшөнд байна гэсэн хамгийн сүүлийн үеийн мэдээлэл байна. За, тэгэхээр COVID-19-ийн халдварын нөхцөл байдлын талаарх сүүлийн мэдээллийг эхлээд хүрэхэд нийт одоо халдварын тоо 17 сая 500 орчим мянгад хүрээд байна. За, нас баралтын тухайд хэм бол 677 мянгад хүрсэн одоо ийм мэдээлэл байна. Эдгэрсэн хүний тоо 11 сая 940 мянгад хүрч байна. За, олон улс орны хүн амын дунд халдварын тархалт сүүлийн өдрүүдэд нэмэгдэж байгаа. За, дэлхийн эрүүл мэндийн байгууллага үүнийг залуучууд халдвар хамгааллын дэглэмийг одоо сахих одоо зөвлөмжүүдийг дагаж мөрдөхгүй байгаатай холбоотой гэж үзэж байна. За, тус байгууллагын тэргүүн Тедрос Аданом Гибрейсус Женевт хэлгсэн хэвлэлийн баг хурлынхаа үеэр бол энхүү мэддэгдсэн. Дүнчлэн тэрээр дэлхийн нийт хүн ам өнөөдөр COVID-19 вирусын халдвар тархаж байгаа энэ нөхцөлд амьдарч сурах одоо шаардлагатай байгаагийн дээр өөрийн болоод бусдын эрүүл мэнд амь насыг хамгаалах арга хэмжээнүүдийг авах ёстойг дахин сануулж байна. За, мөн халдварын одоо эрсдэлтэй бүлэгт багтаж байгаа хүмүүс халдвар хамгааллын зөвлөмжийг хатуу дагаж мөрдөх хэрэгтэй гэдгийг зөвлөсөн. За, тэрээр олон улс орнд COVID-19-ийн халдвар авсан хүмүүсийн 40 орчим хувь нь нас барж байгаа бол зарим хүчж байгаа орнуудад энэ үзүүлэлт 80 хүртэлх хувьд хүрч байгааг жишээ татан харуулсан. За, хүн амынхын дунд халдвар хамгийн ихээр тархаж байгаа Америкийн нэгэн улсад өмнөд бус за төв мужууд цар тахлын голомт болж байгааг мэдээлж байна. За, мужийн одоо захирагчдын хувьд халдварын тархалтыг бууруулах арга хэмжээнүүдийг бие дан авсаар байна. Тухайлхан бол Висконсин мужийн захирагч Тони эрүүл мэндийн салбарт онц байдал зарлаж амны хаалт заавал зөөх захирамж гаргаад байгаагаа зарлалаа. За, түүний энэ захирамж ирэх бием гарагаас хүчин төгөлдөр хэрэгдэж эхэлнэ. Таваас дээш насны одоо бүх хүн амны хаалт зөөх ёстойг үүрэг болгож байна. За, хэрвээ энэ шийдвэрийг зөрчих юм бол 200 орчим Америк долларын торгул хүлээлгэх мэдэгдэж байгаа маа. За, Австралийн нийслэл хотод 6-7 хоногийн хугацаатай хатуу хөл хорой тогтоосон эдийч одоо тус улсад халдварын шин тохиолдол нас баралт өдөр бүр хамгийн өндөр түвшинд хүрсээр байна. Виктория мужид оршуулах гэрлэх ёслол зохион байгуулахыг өчигдрөөс хоригдсон бол нэм гаргаас эхлэн мужийн бүх хүн ам олон нийтийн газар заавал амны хаалт зөөх ёстой болж байна. Европ холбоо гадаад хилээ нээх улс орнуудын жагсаалтаа шинчлэн гаргасан байна. За, энэ удаад жагсаалтаас Алжирийг хаснаар тус улсын иргэд Европ холбооны улс орнуудад нэвтрэх боломжгүй болж байна. За, Японд мөн 2 өдөр дараалан халдвар авсан хүний тоо дээд түвшинд очиод байна. Токиодод шинээр халдвар авсан хүний тоо гэхэд 367-оор нэмэгдсэнтэй холбоотойгоор тус хотын захирагч оршин суугчдад хандаж орон гэрээсээ шаардлагагүй бол гарахгүй байх, найз нөхдөөрөө одоо цуглахгүй байхыг уриалсан байна. За, Италид мөн халдварын шин тохиолдлын тоо 2 сарын хамгийн дээд түвшинд хүрчгээд байна. Филиппиний ерөнхийлөгч нийслэл болоод бусад 12 хотод тогтоосон хүл хориог 8-р сарын 15-ны хүртэл сунгахар шийдвэрлэлээ. За, Норвегийн засгийн газар харин Бельгиэс ирж байгаа хүмүүсийг 10 хоног ажиглан тусгаарлалтанд заавал хамруулна гэдгээ мэдгдээд байна. За, өнөөдрийн байдлаар COVID-19-ийн тархалтыг зогсоохын тулд дэлхийн улс орны засгийн газар боловсролын байгууллагын одоо танхимын сургалтыг төр хугацаагаар хаагаад байгаа. За, ЮНЕСКО-гийн сүүлийн мэдээгээр гэхэд дэлхийн одоо 106 орнд улс орн даяар болоод хэсэгчилж танхимын сургалтыг хаагаад байгаа юм. Гэхдээ зарим улс орнууд халдвар хамгааллын өндөржүүлсэн арга хэмжээндор хичээл сургалтын үйл ажиллагаагаа сэргээж байна. Индонезид л гэхэд шинэ коронавирусны халдвараас сэргийлэхэд чиглэгдсэн бүхэл арга хэмжээг боловсролын байгууллагуудад авч байна. Тухайлбал багш сурагчид төдийгүй эцэг эхчүүд хүртэл сургуульд ирэхдээ заавал амны хаалт зөөсөн байх ёстой гэж шаардаж байгаа юм байна. За, мөн сурагч бүрийн халууныг сургууль руу орохоос өмнө хэмжиж гарыг нь сайтар ариутгаж байна. Боловсролын байгууллагууд анги танхимд байнга халдваггүй жилэлт хийж байгаагийн дээр ширээ бүрийг за хувцар хаалтаар тусгаарлан зай барих зорилгоор нэг ширээнд нэг сурагчийг л суулгаж байна. Хичээлийн хуварт мөн өөрчлөлт оруулж цагийг нь багасгахсны дээр завсралгаагаар одоо гадаад тоглохыг хоригдсан байна. За, Индонез өнгөрсөн 3 сараас танхимын сургалтыг хоригдсан. Харин өнгөрсөн 13 өдрөөс шат дараадаар энэ хүү хичээл сургуулаа нээж хэлсэн юм аа.
Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп ирэх 11-р сарын 3-нд тоглогдсон ерөнхийлөгчийн сонгуулийг хойшлуулахыг хүсэхгүй байгаа ч шуудангаар санал өгөхийг эсэргүүцэж байгаагаа дахин илэрхийллээ. Тэрээр өчигдөр COVID-19-ийн нөхцөл байдалтай холбоотойгоор шуудангаар саналаа өгөх хүмүүсийн тоо нэмэгдэж болзошгүй сэтгэл зовниж байгаагаа илэрхийлсэн юм. За гэхдээ ерөнхийлөгч Трамп сонгогчдыг шуудангаар саналаа өгөхийн болиулахын тулд ерөнхийлөгчийн сонгуулийн товыг хойшлуулж болох хэсэг асуудлыг хүндсэн байсан. Үүнтэй холбоотойгоор ардсан намынхан төдийгүй бүгд наримтах намынхан доторч эсэргүүцэгчд гарч байна. Би сонгуулийн санал хураалт хойшлоосоо гэж хүсэхгүй байна. Харин ч товлсон цагтаа болоосоо гэж хүсэж байна. Гэхдээ би 3 сар хүлээсний эцэст саналын хуудаснууд алга болсон. Сонгуульд санал өгөх ямар ч хэрэггүй байж гэдгийг мэдхийг хүсэхгүй байна. Шуудангаар санал өгсөн тохиолдолд ийм л юм болдог. Бүгд л үнийг мэддэг шүү дээ. За мөн тэрээр иргэд сонгогчдын ихэнх нь шуудангаар саналаа өгөх юм бол дэлхийн нийтийн доог таху болно гэдгийг анхааруулж байла. Харин олон нийтийн сүлжээнд ирэх 11-р сарын сонгуулийн товыг хойшлуулах боломжтой тухай бичсэн нь шуудангаар санал өгөхийн сөрөг талыг тайлбарлах гэсэнтэй нь холбоотой гэж мэдэгдэж байна. За ерөнхийлөгч Трамп энэ онд зохион байгуулсан намын дотоод сунгааны үеэрч шуудангаар илгээсэн олон 10 мянган саналыг тооллоход хамруулаагүй алдаа завхрал гарч ирснийг сануулж байна. За сонгуулийн товыг хойшлуулахтай албад асуудал ийхүү хөндөгцөнтэй холбоотойгоор Америкийн мэрэгчлэнүүд хуульчид ийм боломж бий эсэх тухайд өмнө нь хилцэж байсныг сануулж байна. Тодруулах юм бол сонгуулийн товыг хойшлуулахад тун амаргүй. За үүний тулд сонгуулийн зохион байгуулалт хариуцдаг холбооны хууль тогтоомжинд өөрчлөлт оруулах ёстой гэдгийг мэрэгчлэнүүд сануулж байгаа юм. За 1845 онд батлагдсан хуулинд ерөнхийлөгчийн сонгуулийг 11-р сарын эхний мягмар гарагт зохион байгуулахар заасан байдаг. Тиймээс Конгрессийн дээд дод танхим сонгуулийн товыг өөрчлөх хуулийн төслийг санаачлан баталж улмаар ерөнхийлөгчөөр гарын үсэг зурлах шаардлагатай болно гэсэн үг юм аа. За Белорусийн нийслэл Минск хотно өчигдөр сүүлийн 10 жил болоогүй хамгийн олон хүн оролцсон сөрөг хүчний жагсаал цуглаан боллоо. Зохион байгуулагчд нийтдээ 63 мянган хүн энэ хүч жагсаал цуглаанд оролцсон гэж мэдээлж байгаа юм. За жагсаагчид ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигч Светлана Тихоноваг дэмжиж байгаагаа илэрхийлэн жигсжээ. Белорусийн хүчний байгууллагын улс оронд гадны үндэстнийхэн үүмэн дэгдэхээр бэлтгэж байна гэж мэдгдсэний дараагаар аюулгүй байдлын өндөржүүлсэн арга хэмжээнүүдийг тус улсад авсан байсан. За гэхдээ 3 цаг орчим үргэлжилсэн энэ жагсаал цуглааны үеэр цагдаа нарлаад жагсаагчдын хооронд элдв мөргөлдөн гараагүй. Светлана Тихонова, бусад нэр дэвшигчид болох Виктор Бабарико, Валера Цепкала, Мария Колесникова нарын штабынхантай хамтран сонгуулийн мэд арга хэмжээнүүдийг зохион байгуулж байгаа юм байна. За Белорусийн ерөнхийлөгчийн сонгуулийн тухайд ирэх 9-ний өдөр болно. За тус улсын сонгуулийн төв хорооны 5 хүнийг нэр дэвшигчээр бүртгэсэн бол 2 нэр дэвшигчийг бүртгэхээс татгалзсан нь Бабарико, Цепкала нар юм. Австралийн засгийн газар Google, Facebook зэрэг технологийн томоохон компаниудаас сэвэл мэдээллийн хэрэгслийн контент ашигласны төлбөр гаргаулах төлөвлөгөөг танилцууллаа. Тус улсын сангийн сайд Жош Фридерберг энэ тухай мэдгдсэн. За шударгаар ажиллах тэгш нөхцөл бүрдүүлэх үднээс ийм хуулийн төсөл санаачилж боловсруулаад байгаагаа мэдгдсэн. Гэвч Google, Facebook-ийн Австралийн засгийн газрын энэ санаачилгыг хүлэн авахаас эрс татгалзаж байгаа юм байна. Түгээр зогсохгүй Австралийн зах зээлээс ч гарна гэдгээ мэдэгдэж байна. Харин Австралийн эрх хөрөгчид контентын төлбөр төлөхгүй бол олон зуун сая долларын торгул ононо гэж мэдэгдэж байна. За Google-ийн тухайд бол чанартай мэдээлэл нийлүүлсэн агентлагуудад мөнгө төлөхөд бэлэн гэдгээ өмнө нь илэрхийлж байсан. Энэ төслөө энэ оны сүүлчээс хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаагаа мэдэгдэж байна. За бүгд нэмж хэд ард улсын үндэсний навигацийн Beidou системийг ашиглалтанд оруулах ёслын ажиллагаа боллоо. Дэлхийн хэмжээнд өргөнөөр ашиглах 3 дахь үеийн хиймэл дагуулуудын системийн үйл ажиллагааг нээх ёслол. За хятадын удирдаг Си Цзиньпин төрийн зөвлөлийн гишүүд нэрт зохион бүтээгчид оролцсон байна. За энэ хүү хятад улс тус хөтөлбөрөө хэрэгжүүлэх сүүлчийн одоо шатны ажиллаа амжилттай дуусгасна дэлхийн нийтэд зарлалаа. Өнгөрсөн сарын 23-ны өдөр бүгд найрамдах хятад ард улс тус навигацийн системийнхаа 55 дахь буюу сүүлийн хиймэл дагуулыг Чанжэн 3B тээвэрлэгч буужингараа хөргсөн. За бүгд найрамдах хятад ард улс энэхүү системийг ашиглалтанд оруулах ажлаа 2000 оноос эхэлсэн байгаа. За хэдэн бэйдүүн Америкийн GPS Орсын Глонасс Европ албаны Галилеен дараа ашиглалтанд орж байгаа тойрог замдах 3 дахь үеийн 4 дахь навигацийн систем болж байгаа юм аа. За үзэгч та бүхэнд өнөөдрийн олон улсын мэдээ мэдээллээс хүргэлээ анхаарлаа хандуулсан баярлаа. За баярлаа. Ирэх үзэгчтэй олон улсын мэдээллийг томч төвшин жаргал хүргэлээ. Үргэлжлүүлээ спортын мэдээллийг гэрэл цэцэг хүрэхэд бэлэн болсон байна. Арам төргээ. Арам төргээ үзэгчтэй мөн арам төргээ. За спортын тэмцээн уралдааны хамгийн сүүлийн мэдээллээс хүргэж.
Тэгэлгүй яг эхлээд үзэгчтэй их оронд олж байгаа спортын үйл явдлын мэдээллийг хүргэе. Баян Онгор аймгийн крикетийн салбар холбоо нь анх Монголын крикетийн холбооны тэргүүлэгчдийн 2019 оны хурлаар шийдэгдэн үүсгэн байгуулагдаж байсан. Ганцхан жилийн дотор энэхүү спортоор аймгийн хүүхдүүд идэвхтэй хичээлж бас улсын томоохон тэмцээнүүдэд амжилт үзүүлсээр байгаа юм а. Энэхүү мэдээллийг Баян Онгор аймаг дахь манай сурвалжлагч Сундуй бидэнд бэлтгэн ирүүллээ. Баян Онгор аймгийн крикетийн холбоо нь үйл ажиллагаагаа явуулж ирснээс хойш хүүхдүүдийн болон охтын шигшээ багийг бэлтгэн хүүхдийн спортын 6 дугаар их наадамд хос мөнгөн медалийг авч за танхимын улсын авраг шалруулах тэмцээнд чамлахааргүй өндөр амжилтуудыг гаргасан юм а. Тус холбоо нь нийслэлийн Баянзүрх хаан улс дүүргийн хүүхэд залуустай нөхцөл тоглолтыг зохион байгуулж цаашид хамтарсан бэлтгэл сургуульт хийхээр болоод байгаа юм. За түүнчлэн гадаад харилцааны тухайд Австрали улсын шин өмнөд Уэс Мужийн Элавара крикетийн холбоотой хамтран ажиллахаар тохиролцооны хүрээнд энэхүү холбооноос баг тамирчдыг Австрали улсад бэлтгэл сургуультад хамруулах зэрэг ажлыг үе шаттайгаар хэрэгжүүлэхээр болжээ. Баянгор аймгийн крикетийн холбоо крикетийн зориултын талбайг байгуулж ашиглалтанд орууллаа гэнэ. За манай холбоо нь өсвөрийн эрэгтэй эмэгтэй баг тамирчдыг Улаанбаатар хотод болох лигийн тэмцээнд бэлтгэж бэлтгэл сургуультай хангай ажиллаж байна. Мөн цаашдаа насан туршийн баг тамирчдыг бэлтгэж ажиллах зорилготой альж байгаа. Үүний өрөөнд Баянгор аймгийн цагдаагийн газрын баг тамирчдаа бэлтгэл сургуультай хийж байна. Тус спортыг тоглоход хоорон дэнзээ 1-2 метрээс бүр илүү зайтай байдаг учраас контакт үүсдэггүй хүүхэд багчуудад тоглоход маш тохиромжтой спорт юм аа. Крикетийн спортыг хөгжүүлэхийн тулд тус спортын тусгай зориулалтын талбайг засаж тохижуулах ажлыг хийснээр аймгийн хүүхэд залуус крикетийн спортоор ихээр хичээллэж зөв төлөвшөл, багаар ажиллах чадвар, эрүүл чирэг бие бэлдэртэй болж за түнчлэн чөлөөт цагаа зөв боловсон өнгөрөх сайхан боломжтой болсон юм аа. Үзэгч та бүхэндээ спортын ертөнцөд өрнөж үү тэмцээн уралдаа үйл явдлын мэдээллийг хүргэлээ. Баярлалаа. Эрхэм үзэгчдээ үргэлжлүүлэн та бүхэндээ нийт нутгийн цагаагаараа мэдээллийг танилцуулъя. Нийт нутгийн цагаагаараа мэдээллийг цагаагаараа хөтлөгч Ариун Заяа хүртэл өргөнө. Арам төргийн үзэгчдээ хөтөлбөрийн та бүхэн цагаагаараа аюултай үзэгдлээ сэрэмжлүүлэх мэдээ хүргэе. Өнөө шөнө хөвсгөл булганы нутаг Архангай аймгийн хойд хэсгээр, Баргаш өдөр Сэлэнгийн нутаг булганы өмнөд болон Төв аймгийн нутгийн хойд хэсгээр их хэмжээний бороо орно. Одоо та бүхэн 7-р сарын 31-ээс 8-р сарын 1-ний хүртэлх өдрийн цагаагаан байдлын дэлгэрэнгүй танилцуулъя. Өнөө маргааштай бол Төвийн болоод Баруун аймгуудын нутгаар үүлэрхэг, бусад нутгаар солигдмол үүтэй ийм өдрөө тохиож байна. Урд хондосны хувьд Шөндөө, Говийн аймгуудын нутгийн зарим газар болон Төвийн болоод Баруун аймгуудын нутгийн ихэнх хэсгээр, өдөртөө бол Баруун аймгуудын нутгийн зүүн болон Төвийн аймгуудын нутгийн ихэнх, Говийн аймгуудын нутгийн хойд болон Зүүн аймгуудын нутгийн баруун, ерөнхийдөө нутгийн төв хэсгээр өдөртөө бороо орно. Салхины хувьд баруун болон төвийн аймгуудын нутгаар баруун өмнөөс хойд зүг рүү эргэсэн чиглэлтэйгээр бодсод нутагт бол баруун өмнөөс секунд 6-11 метр хүртэл салхилах хэдий ч өдөртөө говь болон талхэрийн нутаг орчимд түр зуур секундэд 15-17 метр хүрч ширүүн сутлуудтай байна. Агарын температурын хувьд Монгол Алтайн уулар хойд нутаг орчим Шөндөө 1-6 хэмээ дулаан, Алтай хангай хөвсгөл хинтийн уулар хойд нутаг Завхан голын их хүрэн бэлчээр орчимд Шөндөө 5-10 өдөртөө 12-17 хэмээ дулаан, Говь аймгийн нутгийн өмнөд хэсэг болон Дарангийн талбарт орчимд Шөндөө 17-22 өдөртөө 29-34 хэмээ дулаан бахвал бусад нутагт Шөндөө 11-14 өдөртөө 21-24 хэмээ дулаан бахна. Өрөвчлөлтөд үзэгч та бүхэн дэлгэцэнд гарах нийт нутгийн тавааны цагаагаараа мэдээлэл анхаарлаа хандуулъя. Өлгий Шөндөө 9 өдөртөө 22 хэмээ дулаан. Улаан Гомж Шөндөө 9 өдөртөө 22 хэмээ дулаан. Ховдод Шөндөө 9 өдөртөө 22 хэмээ дулаан. Алтай хотод Шөндөө 5 өдөртөө 17 хэмээ дулаан. Өдөртөө Шөндөө 6 өдөртөө бороо орно 15 хэмээ дулаан. Босон Цэнгэл Шөндөө 6 өдөртөө бороо орно 14 хэмээ дулаан. Баян Хонгор Шөндөө 9 өдөртөө багтруулалтай 20 хэм дулаан. Мөрөн Шөндөө 10 өдөртөө бороо орно 18 хэм дулаан. Хатгал Шөндөө 8 өдөртөө бороо орно 16 хэм дулаан. Цэцэрлэг Шөндөө 8 өдөртөө бороо орно 16 хэм дулаан. Хар Орон Шөндөө 11 өдөртөө бороо орно 18 хэм дулаан. Арвахэр Шөндөө 10 өдөртөө 19 хэм дулаан. Булган Шөндөө 12 өдөртөө бороо орно 19 хэм дулаан. Дархан хотод Шөндөө 17 өдөртөө бороо орно 21 хэм дулаан. Эрдэнэ Шөндөө 11 өдөртөө бороо орно 18 хэм дулаан. Чойр Шөндөө 15 өдөртөө бороо орно 23 хэм дулаан. Сүхбаатар Шөндөө 15 өдөртөө бороо орно 22 хэм дулаан.
зүүн хараа чүндээ 15 өдөртө бороор нь 22 хэм дулаан. Зүүн бодо чүндээ 12 өдөртө бороор нь 18 хэм дулаан. Багнуур чүндээ 12 өдөртө бороор нь 19 хэм дулаан. Чингис хаан чүндээ 16 өдөртө баг зэргийн Адар бороор нь 26 хэм дулаан. Баруун хаан чүндээ 18 өдөртө өвчн 30 хэм дулаан. Чабасан чүндээ 17 өдөртө өвчн 30 хэм дулаан. Мандалгав чүндээ 15 өдөртө өвчн 25 хэм дулаан. Далын задгад чүндээ 16 өдөртө өвчн 27 хэм дулаан. Хамбогд чүндээ 20 өдөртө өвчн 31 хэм дулаан. Сайн шанд чүндээ 18 өдөртө өвчн 31 хэм дулаан. Замын өдөр чүндээ 20 өдөртө өвчн 32 хэм дулаан. Улаанбаатар хотод чүндээ 14 өдөртө бороор нь 19 хэм дулаан. Урагшлын тав хүнд нийслэл Улаанбаатар хотын арийн 5 өнгийн цагаараа мэдээ танилцуулъя. Улаанбаатар хотод амралтын өдрүүд болох Бямбар ним гарагт бороо орж, шүндээ 11-с 14 өдөртө 17-с 19 хэмээн дулаан байх бол цаашдаа өвөлрөхөг өдрүүд үргэлжилж, шүндөө 9-с 11 өдөртө 19-с 24 хэмээн дулаан байх нэ. Үзэгч тав хүнд цагаараа мэдээллийг танилцууллаа. Эхэн үзэгчдээ би та бүхэндээ цагийн хурдын баасан гарагийн дугаарыг үзүүллээ.